Манайхаан өнөөдөр би маш эхлээд авсан. За, би жижиг хувирлыг авсан. Тэгээд ингээд хазчихсан болохоор жоохон муухай байгаа шүү. Тэр ийм хувилбар байгаа. Одоо би таалагдсан. Одоо би таалагдсан таалагдаагүй оноогоо та бүхэнд хуваалцъя. За, юуны тулд энэ дотор шоколад орсон. Тийм. Катаифи орсон. Тэгээд одоо чи нөгөө юуны тулд пистачио крем орсон. Тийм юмнууд орсон байгаа. Тийм болохоор ер нь бол нэг ийм доторх нь бас нэг ийм жоохон самар шиг юм байдаг юм билээ. Тэгээ би ер нь бол тэрийг ингээд шир шир гэж бас ингээд YouTube-аар ингээд харсан байхгүй юу? Тэгээд ингээд авсан. Яа юу за юуны тулд ингээд орсон болохоор одоо бүгдээрээ оноогоо өгцгээе. За, энд бол би 10-аас 6.9-ийг өглөө. За, гоё минь чанах үйл явцалтай уулзъя. За, манайхаан гоё минь чанацгаая. Эхлээд усаа бэлдсэн байгаа. Энэ гоё Тэгээд дараа одоо нөгөө Шууд гоё гоё. За, тэр шууд гоё гоё. Тэгэхээр яна. За, ер нь бол гомынхаа үлдсэн Тэр энийг арчицгаая. Энэ адилхан. Тэр ингээд гурван гоём авсан. Ингэж чадна. Тэгээ найзын авсан байна. Тэр мэдлэгт зориулсан одоо дэлгэр тэвчээр Ус жоохон Тэр нь ахмад зам байгаа газар ус хийж хууль. Тэгсэн дээ. Тэгэхээр чи нэг бурхан шоколад цац цацчих уу? Тэг. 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 Үнэхээр тэгээд Энэ жоохон самар амар чи юу? Зааланд бол бас Энэ самрыг надад Энэ соронзон бол Баттаг гэж одоо хаана олон тий. Болцсон болцсон. Наа чи аймар их болж За, энэ бол ингээд жоохон ус нэмсэн. За, тэгээд энэ бол халдлагчнуудаа хийцгээе. Чи энэс идэн байгаа л. За, байж байгаа халдвар аваад. Манай халдвар. Жоохон доош харж яахгүй бол Энэ халаад тийм шүү дээ. Юм авсан юм аа. Зүгээр энэ гэсчлийг Яа. За, ингээд энийг яатсан аа. Ингээд юм аа. Миний энэтэй тэр чав чав. Хоёр нас. Нэг нь Харин нэг нь өндөр. Татдаг вэ гэдгийг харуулсан. Ингээд Өчигдөр бол Монгол хүмүүнийхэн төлөө том нэлээд асуудалтай байсан юм. За том амжилттай байсан. За одоо Энэ ядрахгүй зам Гоё ямар гоё болсон бэ тэр. Бид нар уржигдэрч нэг өдөр хүрээ. А биш юм байлээ. Илээгүй штэ. Тэр нэг жоохон нөлөөс гараадсан. Бүр ингээд нэмэн гэрэлэгч бүр үгүй жимигч бүр амар. Харж байгаа өргөө маань Оо бүлэг ах. байгаа. Одоо бол энэ дотор самбар одоо солигдож эхэлж байгаа байна. Олон шар байна. Дөрөвдүгээр сарын 1-нд Орос аймагт Би өндөгөө хийхгүй мүү? А өндгөө хий. За Сүхбаатар аймгийн Хонгор гумаас Даван барилдаан Энэхүү ээж бас цэвэрлж. Бянгахан аяар барих юм. Байж наадтан шалгаруулж байж шагнал гэж байна. За бариад Энэ удирдлагын цаг нь байсан бэ? Цэвэрлж юм. Харуулж байгаа чинь одоо зөрүүг бол ур чадвар авьяас эрх зоригоор нөхөж баривчилж чадсан ийм одоо авьяас байж байна. За одоо бүгдээрээ өндгөө яана хинэ. Ер нь бол ийм авьяаслаг мөхчүүд баскетболоор солилцсон бол дэлхийд За одоо бүгдээрээ өндгөө хийнэ. чухал онцгой амжилт үзүүлэх боломжтой. Одоо харин тороож байгаа зүү. Самба 83 оны бид 2 3 ганц ирсэн бол Манай өндөг авч байгаа. Бас орж ир мунхаг бол сам барилдаан авч ирсэн. Солонгос жавхлан бол тэмцээнд орж байгаа. Гэхдээ тасар талаа хоёр багцтай одоогийн 3 жил дэлхийн улсын хасалт. Энэ наалт малтар яах вэ? Их багаас ирсэн бол үндэсний Уутан би яах вэ? Барилдаан гэсэн бол Тэр байсаг унтраад байгаа байхгүй юу? Унтраад. Би нэг эгчтэйгээ хамтарч энэ гаймыг юм бол хийж байгаа. Бичлэг гэж. Тийм бичлэгээ манай эгч одоо камер барьж байгаа. Тийм болохоор царайг нь харуулах боломжгүй байгаа шүү. Угаасаа манай эгч зөвшөөрөхгүй. Угаасаа манай эгч зөвшөөрөхгүй. Манай эгч амар. Яаж би харуулна гэсэн л та гэсэн чинь манай энийг зөвшөөрөхгүй. За гар гар. Ер нь бол ингээд За одоо энийгээ цэвэрлэчихэд. За одоо энийгээ цэвэрлэе. За одоо бүгдээрээ эзнээс аваад цэвэрлэе. Тэгээд гой монгоо. Оюутны Баярлалаа. бас нэг одоо жишүүдээр одоо дуусгаад үзэж байгаа хүмүүсийг бас аймаг орон нутгад тооцоогоо тийм агуулж нутаг орондоо одоо ажиллуулаад төсөл боломжийг тавьж өгөөд бэлтгэх юм бол бас ер нь тэгээд доороосоо ундраад гараад ирнэ шүү. Монголын аль ч нутгаас гараад ирнэ шүү. Төсөл боломжоор сайн дасгалжуулагчдыг аймаг орон нутгад туйлшруулад тэгээд ёстой боломж оролцоогоор нь хангах юм бол аль ёсоор нь хангах юм бол хүүхэн залуучуудыг бэлдээд гаргаад ирвэл ингээд спортын одоо Монголын бас урдаа барьж мэргэжилтнүүдийн үндэсний хэмжээний дээд сургуулийг үүсгэгч одоо алдартай багш байсан. Тэгээд Лавсран багш бол хэлдэг. Монгол хүүхдүүдэд одоо бүр цаанаас нь одоо юм хүн заагаад өгсөн юм шиг юм барилт хууртай өгөөд одоо оюун ухаан бие сэтгэл зүйд нь ингээд байж. За барилт гээд гэхэд ямар ч хүүхэд хонгордог байх те Монгол хүүхэд. Эмэгтэй хүн ч бас мэдчихсэн шиг байна. Тэгэхээр бол одоо за жүдогийн шилдгүүд маань дасгалжуулагчийн бас ажил эхлүүлээд олон одоо аль тушнууд олон хүүхдүүдийг үзэж эхнээсээ бол TV дэлхийд сайн гаргаж ирсэн. Цагаанбаатар академи, Төмөрхөлөг, Отгонцэцэг. Гүнжэн аа гоо гэж. За. За өөр бас одоо зөндөө багш нар байна тий. Аа. Тий. Клуб. За аварга Ганцхан барилдаа барилдсан бол нэг удахгүй болов уу гэж таамаглаж байна. Өсвөгийн хувьд юу гэж бодож байна ерөнхий барилдааны? Хоёр нь адилхан байна даа. Тэгээд хэдэн зурмаар цуглуул энэ нэг сугалаад бариад явах болов. Зүүн талтай хүндтэй бас нэг тийм барилдаан таарч үзэхгүй байгаад үндсэн барилдаан бол зүүн сугалаан дээрээс явдаг хүн шүү дээ. Зүүн талд нь орцоо. Тэгээ зүүн талтай хүнтэй бас нэг тийм барилдаан таарахгүй байгаад байгаа харагддаг. Нэлээд бас шивхэлдүү хэмжээнд бол бас багассан, хэмжээний бэлтгэл нэлээд хийсэн болов уу юм харагдаж байна. За Монгол улсын бэлтгэлжтэнд бол дөрөвдүгээр сар бол өөрөө бас чухал сар, их унагаж болдоггүй, бас дээш нь сэргээхээр наадам бас зайтай байгаад байдаг. За энэ бол сүүлийн үед хараад байхад ер нь бол одоо том зорилготой байгаа. За одоо энэ үндсэн суурь бэлтгэлээ сайн хийсэн одоо багууд бол орон нутагт зэрэглэлийн бэлтгэл гарч байгаа. Дөрөвдүгээр сар харагдаад байдаг. Гадаа бол өөрөө үндсэн цаг агаарын сайхан болж идэг. Тэгээ нутаг орондоо бэлтгэл сүүлийн жилүүдэд ер нь бас хийгээд байгаа шиг харагдаад байна тийм. Яг ч Монгол хүний харшаа тэгэл одоо эхлэл үеийг ярьж байгаа аврын харшаа гэх. За энэ бол бүгд л одоо малчид тултай мөнгөчийн ард түмэн тэр гений байдаг юм шиг юм. Авар болохоор энэ тэгээд хүн малгай жоохон харшаа.